Манай энэ нийслэлийнхэн нэг л бяртай байна даа та нар. Энэ чинь бас нэг төрийн эрх барих дээд байгууллагын төлөөлөл газар штэ. Та нар энд ингэж даналцж байгаа бол ард иргэдийг бол дуусгаж байгаа шүү дээ. Загнахгүйгээр ажил хийж болдгоо шүү дээ уг нь. Загнаа дарамтлаад л одоо бүх юм хийгээд болоод идэг гэж харагдаад байгаа бол бас болохгүй л дээ. Стресстэй байгаа байх, ачаалалтай байгаа байх. Дийлэхгүй байгаа бол больчих хэрэгтэй. А дийлээд байгаа бол даналцаад байхаа больцгоо. Та нарыг төрд үйлчил гэж томилж байгаа болохоос таарсан болгоноо загнаад гэж одоо бас сонгоогүй гэдгийг нэгдүгээрт хэлье. За, хоёрдугаарт манай ажлын хэсгийнхэн бол бас сайн ажилласан байна. Зүгээр би энэ засгийн газар чиглэл өгөх тухай тогтоол дээр нэг хоёр гурван асуудал хэлчихмээр юм аа. Нэгдүгээрт бол бид нар ингээд яг татвар хураамжийн одоо санхүүгийн аргаар нь бас ингээд боомлох ч гэдэг юм уу, хязгаарлах ч гэдэг юм арга хэмжээ авах нь гарцаагүй гэж үзээд байгаа бол нөгөө талд нь хувилбар нь юу юм? Ямар ч гарцгүй юмар аваачаад татвар хураамжийг чинь нэмнэ гэж шахахаасаа гадна тэгвэл одоо энэ ард иргэдээ зорчиход нь өөр юу хэрэглэвэл хөнгөлөлттэй байх юм? Өөр хаагуур явбал болох юм? Нийтийн тээврийнх нь одоо үйлчилгээг тэгж сайжруулмаар байна. Энэ гадуур ингээд хаа сайгүй ингээд хаячихсан байгаа энэ мопедуудыг ингэж зохицуулмаар байна. Хийж байгаа тэр үнэтэй тэр мундаг сайхан чулуун бордюрнууд чинь яаж хийгдсэн байгааг та нар хардаггүй. Тэр тапа гэ жет гээд мопедууд байгаа. Би байнга унадгийн. Та нар унаад яваад үзээрэй. Тэр чулуун бордюрнууд чинь тэр мопедууд бүдрээд годроотоод унаад үхчих хэмжээний ийм өндөр өндөр босготой. Стандарт байхгүй. Тэр замын залгаануудыг хараарай та нар өөрсдөө гараад хар. Өөрсдөө тэр мопед унаад явуул та нар. Үзээч. Энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг явуулаад өөрсдөө тэр тэргэн дээр нь суугаад хар л та. Үзээч. Хүн явах аргагүй ш наадах чинь. Мопед битгий хэл, хөгжлийн бэрхшээлтэй иргэн битгий хэл зүгээр энгийн хүн ингээд эрүүл саруул хүн алхаад явхад бүдрээд унахаар юмнууд л хийцэн байгаа ш. Тэр энэ болно гэж шít. Окей. Та нар ингээд хамаагүй ингээд татвар хураамж нэмээд хиймээр байна. Арга нь энэ байна. Тэгвэл нөгөө талд нь татвараа төлөөд орж ирсэн орлогыг нь хаашин зарцуулах юм бэ? Зарцуулж байгаа бол ямар стандартаар зарцуулах юм бэ? Энийг энэ тогтоолд нь бас тусгамаар байгаа байхгүй бид нар. Тэгээд өгчмөр байгаа юм. Орж ирсэн орлогын 50%-ийг явган замыг сайжруулах. Эсвэл одоо энэ мопед энэ тэр одоо зарцуулах юм зарцуулнаа марцуулнаа ийм чиглэлийн тогтоол бид нар гаргаж байгаа гэж сонголттой болгомоор байна шүү дээ. Альтернатив гаргаж өгмөр байна шүү дээ. Тэгэхгүй зүгээр л мөнгөний одоо татварын нэмж авна гэх юм бол хүмүүс уурлана шүү дээ. Уурлана шүү дээ. Зөвхөн зам заснаа гэх. Зам л нэмээд засаад байвал машин нэмэгдээл байна. Өөр гарцгүй. Бид нар чөлөөт ардчилсан тогтолцоонд ажиллаж амьдарч байгаа хүмүүс эрх чөлөөтэй хүн юугаа худалдаж авах нь тэр ард иргэдийн асуудал байхгүй. Ард иргэдийн асуудал. Тэгэхээр өөр сонголтыг хэдүүлээ гаргаж өгөх тал дээр энэ тогтоол дээр бас юмнууд тусгамаар байна. Дахиад энэ дээрээ бас ярилцъя гэсэн ийм л одоо саналтай байна.